Энэ юу штэ? Энэ одоо Монголын ард түмнөөс сонгогдсон Монгол улсын ерөнхийлөгч ингээ хориг тавьсан байна. За энд одоо бид нэр хүндэтгэлтэй хандах ёстой л доо. Хууль зүйн байнгын хорон дээр хүлээж аваагүй юм шиг байна. Энэ алтагаа сасан дээр хаа ан чуулган хүлээгээд авчия. Яагаад вөхөр 2017 онд Монгол улсын ерөнхийлөгчд дэвшиж байхдаа бол энэ авилга албан тушаал, офшор а мөн бас одоо шудрах шүүхтэй болохын төлөө гэсэн өрөө аль аль намаас нэр дэвшсэн ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшсэн нэр дэвшигчд маань ярэ явсан. А хамгийн ихтгэл үнэмшилттэй биелэгт боломжтой тэр хүнийг ард түмэн сонгосон баха. Сонгосон. Тэгээ энэ хугацаанд хийсэн хэрэгжүүлсэн ажлаа дүгнээд ингээд одоо бүрэн эрхийн хугацаанд удахгүй дуусгах гэж байна. Тэгээд энэ хоригийг тавьж байгаа баха. Тэгээ 2020 он 21 онд одоо удахгүй бас ерөнхийлөгчийн сонгуул болно. А бас үндсэн хуулийн өөрчлөлтөд нийцүүлээд арай 6 жилээр нэг удаагаа явагданаа. Та бүхэн маань өдөө энэ хоригийг хүлээж авахгүй байгаагаараа бол 21-24 оны сонгуул бараг ялагчлаа шүү дээ. Яага юундаа эргэлзээд байгаа? Шо цаашлуулаад ирвэл энэ одоо өнөөдрийн багц хоригоор бол та нар хүлээж авахгүй байгаагаараа бол 24 онд их олон хүн шороо оронд явахаар тийм байдалтай юм шиг байна. Тийм учраас одоо ингэж хандаад тань юу гэсэн хардлага байна. А өмнө нь одоо мэдээж хэрэг 2020 оны сонгуул 2017 оны сонгуульд бол ард түмэн бол за энэ нам энэ ерөнхийлөгчтэй нийлээд энэ улс орныг шудраг болгох, хараат ус шүүхтэй болгох, авилахтай тэмцэх. Энэ бүх юмд бол одоо нэлээ хамтарч сайн ажиллана гэж бодоод ингэсэн баха. Энийг хүчин та нар бас ийм олон холод байж байгаа шүү. Тэгээ одоо хаанаасаа юу ч зөрөөд ямар юм чин болоод үдээ болчихвоо. Тэгээ бас энэ улсын хурал дээр энэ шүүхийн багц хууль хэлбэг батлагдж байгаатай холбогдуулаад авилахтай тэмцэх газрын хуульд өөрчлөлт оруулж байгаатай холбогдуулаад их олон хүний байр суурь илэрхийлж ирсэн. За улсын хурлын чуулганы танхимд бол ард түмний элч болсон улсын хурлын гишүүн бол үг хэлснийхээ төлөө ямар нэгэн байдлаар хариуцлага хүлээдгүй. А гэхдээ би хоёр албан тушаалтны хэлсэн ярьсантай бас тодруулмаар зүйл байна. Тухайлбал хууль зүйн сайд Нямбаатар бол энэ ордны зүүн жигүүрийн 3 давхарт шүүгчд ямар ялхын зааж гоо явуулгаа гэсэн. Одоо бичлэг нь байгаа бох. Би хэнийг ч гутгдггүй. Маргааш тэгэн нөгөө төр тэгэн жарддггүй. Энэ ямар учиртай юм бэ? Тэр одоо ордны 3 давхрын зүүн жигүүрт байдаг улсууд энд сууж байна. Энийгэ тайлбарлаа. 1. За 2. Энэ шүүхийн хуулийн ажлын хэсгийг ахалж ийсэн ажлын хэсгийн ахлагч маань одоо энэ хууль зүйн байнгын хорон дарга ярих хэлхүүлгүй. Энэ хууль 4-5 жилийн дараанаас мэдэгтэнэ гэж. Үнэхээр шудраг хууль бид нэр батлаад явж байгаа бол тэр батлагдсан өдрөөс батлах явцаасаа эхлээд мэдэрчихдэг хэрэгтэй. Яагаад ийм учиртай маягтай яриад идэм бэ? Гамбат гүшүүн 1 минут нэмж үгэ. За 1 минут авсан шүү дээ. За баярлалаа өргөжлүүлье. За эн ч одоо бас юу вэ? Энийгэ тайлбарлаа. Яхаараа 4-5 жилийн дараа үйлчилж эхэлтий. За нөгөө талаар дөнгөж энэ хууль батлагдсны дараа ажлын хэсэгт байсан гишүүн нь тухайлбал одоо мөнгө хөргөл гишүүн хэлэхтэй болохгүй бол 2-3 жилийн дараа 500 шүүгчд бүгд нь аттестат авч л хийнэ гэжсэн. Ярших шүү энтэйгээ те. Энийг бол би дарамт гэж бодож байна. Дарамтлж байна. Хамааралтай усны нэг илэрхийл юм. А тэгээ нөгөө энэ олонхын гишүүд нь алгатчихад байна лээ. Тэгэхээр шүүх одоо хараат бус байх хэвээр.
энэ арчсан засаглалын тулгын гурван чулууны нэг нь ээ. Энэ одоо бас хараат бас байх ёстой гэдэг юм байна. Энэ улсын хурлын олонхоо ажлын хэсэг 82 дугаар микрофон. Дараа нь хууль зүйн байнгаар билж байгаарай. За Гамбат гүшүүний асуултанд хариулъя. Би таны хэлж байгаа зүйлтэй бас зарим зүйлдер санал нэг байна. За ер нь бол за өнгөрсөн 7 хоногоос тэр за чинь ерөнхийлөгч рүү улсын хурлын чуулганы танхимаас улсын хурлын гишүүд санаат болон санаандгүй байдлаар маш олон удаа гүтгэлэг дайралтууд бол одоо хийж байгаа. За түүний нэг нь бол чинь өргөлийн аваад томилдог гэж түрүүн сангийн сайд манд ярьж ахшгүй лээ. За мөн ял шийтгэл оноодог. Энэ бол бүгд гүтгэлгээ. Улсын хурлын гишүүд өөрсдийнхөө үндсэн хууль, өөрсдийнхөө хууль заасан их хурлын чуулганд хэлсүүгэнд хариулах тооцохгүй гэдэг энэ хуулийн заалтаараа хуультаараа энэ хуулийн заалтаараа дайндуулж ингэж Монголын ерөнхийлөгчийг гүтгэж гутаан дөрмжиж бас болохгүй. Улсын хурлын чуулганы энэ танхим, улсын хурлын гишүүдийн энэ микрофон, за энэ шууд дамжуулж байгаа энэ сувг бол та бүгдийн үг үйлдэл бүрийг хамгийн үнцэнтэй бас хариуцлагатай үнэн шударга байх ёстой гэж би хувийн хувьд боддгоо. Харамсалтай нь улс төрийн нөхцөл байдал, улс төрийн өнгө аястаагаар Монгол улсын ерөнхийлөгч рүү ингэж дайрч дөрмжлдэг асуудлыг бол ингэж зогсоох хэрэгтэй гэж бол би үзэж байна. За Монгол улсын үндсэн хууль дээр ерөнхийлөгч нэр төр халдшгүй байна гэж заасан байдаг. Ганцхан ерөнхийлөгчийн тухай заалт нэр энэ заалт байгаа. Тэгэхээр улсын хурлын гишүүд маань ч бас цаашид аливаа асуудал тандахтай ажил хэрэгч ийм байдлаар хандхул улс төрийн үндсээр хандаж асуудал тандаад байж болохгүй. Яг нэг нэг үүсэл би бол тэгж бодож байна. Өнөөдөр энэ манай ерөнхийлөгчийн зүгээс тавьсан одоо манай энэ гурван хориг бол гуруултаа нэгэн ажил хэрэгч хандсан асуудал бүр дээр нэлийн суусан юм хориго. Энийг бас нэг бүршлэн уншаад ямар заалтын яагаад авчлахгүй гэдгийг бас та бүхэд ажил хэрэгч байдлаар ярих хэрэгтэй. Өглөө 9 цагт өгсөн хоригийг 10 цагт нь нэг цагийн дотор нэг цагийн дараа бүлгийн хуу шийдвэрээр гаргаад улс төрийн шийдвэр эхэлж гаргаад хоригийг хүлээж авахгүй гэсэн мэдэгдэл хийж болохгүй. Бид нэр энэ орд нутгаар байгаа гурван байгууллага аль аль нь ажил хэрэгч ийм бүтээлч ажиллах ёстой. Манай тамийн газраас тавьсан ерөнхийлөгчийн зүгээс тавьсан хоригуд бол нэлийн зузаан байгаа. Яг л бол нэлийн сайн сууцгасан. Тэгэхээр Гамбат гүшүүний асуултанд хариулахад бол энэ одоо бодвол би энд хүн гүтгчүүл би бол хүлээ хариуцлах хүлээх байх л та. Тийм. Тэгэхээр манай их хурлын гишүүд бол хүлдэр бол хариуцлах хүлээхгүй юм шиг байгаа юм. Гэхдээ тийм үднээсээ болж ерөнхийлөгчийг янз бүрээр гутаан дөрөмжлөдөг байж болохгүй. Ерөнхийлөгч гэдэг бол өөрөө Монгол улсын төрийн тэргүүн. Тэр эрх үүргийнхээ өрөөнд хориг тавьж байгаа. Хүлээсэн үүргийнхээ өрөөнд хориг тавих нь тэрийг улс төржүүлдэг, янз бүрээр хилж дөрмжлөдөг, хувийн улс төрийнхэн карьерийн талбар болгодог ийм нөхцөлөд л цаашид хэрхэж үргэлжлүүлж болохгүй гэж үзэж байгаа. Яагаад гэвэл Монголын төр өөрөө энэ танхим миний бодлоор хамгийн үнэн, хамгийн шударга, хамгийн хариуцлагатай, хамгийн зөв зөвтэй байх ёстой гэж би хувь өнөх үед боддог. Гэтэл харамсалтай нь сүүлийн үед бол бүр илт нэмэгдэж байна. Дамп цогт дарах хариулъя. Хууль зүйн байнгаар. За сая ус төр Гамбат гишүүний асууж байгаа гишүүдийн тэр байнгын хороо болон чуулганы хуралдаан дээр бас үг хэлж үзэл бодлоо илэрхийлсэн асуудал бол нэг дэгээр энд бас яригдах боломжгүй байна. Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хууль заасны дагуу ерөнхийлөгчийн тавьсан хоригийг тийм үү бүхэлд нь тавьсан бол тэр тухайн хуультай холбоотой асуудал тодорхой хэсэгчлэл тийм тодорхой зүйл заалтаар тавьсан бол тухайн одоо тавьсан хоригийн зүйл заалттай холбогдож гишүүд асуулт асууж одоо хариулт авах үүрэгтэй. Тэгээ энэ хүрээндээ бол байнгын хооны хуралдаан дээр саяны Гамбат гишүүний асууж байгаа асуудлууд яригдаагүй. Тийм болохоор энэ хориг тавьсан хоригийн одоо хүрээнд асуудлыг бид нэрс сайхан зүг байхаа гэж бодож байна. Ер нь зөвөр улсын хурлын тухайн хуулинд бол заасан байгаа. Тэ сая шийдвэр дарга хэлсэн улсын хурлын гишүүн бол хэлсэн үгний хадлаас хариуцлах хүлээхгүй ийм одоо заалттай. Нөгөө талаасаа бол бас улсын хурлын гишүүн бол бас хүний нэр төр одоо алдар хүндээ бас халдахыг бас хоригдсан байгаа. Энэ хүрээндээ бид нэрс хаана ханаас хуулиа бас дэдэлж ажиллах зүг байхаа. За ер нь бол үндсэн шүүхийн тухайн хуулийг бас Гамбат гишүүн асуугаад байгаа. Ямар зайлшгүй хийх шаардлага өөрчлөлт хийх шаардлага байсан юм уу гэж. Тэр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бидний гол тавьсан зорилголууд тийм үү шудрах шүүхтэй болёо. Монгол улсад шудрах ёсыг тогтооё. Ингэхдээ тийм үү шүүхчийг хараат ус баах. Шүүхийг шудрах болгох. Хараат ус байхын тулд тийм үү эдийн засгийн болон нийгмийн ажлын тийм үү баталгааг хангаж өгөх ёстой. За мөн одоо хараат ус болсныхаа дараа бас хариуцлагатай сахилгатай байх ёстой.
Тийм болохоор одоо шүүхчийн бас хариуцлагын асуудлыг бас оруулах хэрэгтэй гэж үндсөөр нэмэлт өөрчлөлт хийсэн. Энэ хүрээндээ шүүхийн тухай хуулийн шинжилсэн хариулгыг Монгол Улсын засгийн газар их хурлд өргөн мэдүүлж, за хоёр парламент дамжуулж, гурван чуулган дамжуулж одоо бас хилэлцэж байж, Монгол Улсын ерөнхийлөгчийн саналыг авч байж, за мөн одоо Ард Исламын бүлэгт одоо удаа дараа танилцуулж байж их хурлаар баталсан. Ерөнхийдөө бол бас Монгол Улсын ерөнхийлөгчийн тавьсан саналуудыг улсын хурлын чуулганы хуралдаанаас бас үгүй хэлсэн. Хэлсэн үгтэй бол үзэл баримтлалын хувьд бараг 80-90% одоо бас хангагдсан гэж одоо манай ажлын хэсэг бас үзэж байгаа юм байна лээ. Тийм болохоор шүүхийн тухай хуулийг бол харьцангуй одоо юу гэдэг нь олон нийтийн дунд хилэлцүүлгээ явуулж ерөнхийлөгч болон цөөнхийн саналыг авч байж бас баталсан гэж үзэж байгаа. Байнгын хороон дээр бол ерөнхийлөгч 36 зүйл заалт дээр хориг тавьсан байна лээ. Энэ бол үндсэндээ одоо хүлээж авах боломжгүй гэсэн байнгын хороон гишүүдийн олонхын саналаар асуудал шийдэгцсэн гэдэг бас хэлье. Та одоо Жанжан Сүхбаатарт анхмаас цэрэн жамцсан өгцөцөг шүү асуулт сууна.